За сайн байна уу? За өнөөдөр номын баяраар ямар ном хөдөлж авах вэ? Номын баяраар жайлшгүй хөдөлж авах шаардлагатай 10 номыг танилцуулъя. За номын баяр болвол жил болгон 2 удаа чохон байгуулгадаг хавар намар гэдэг. За энэ жилийн намрын номын баяр болвол 9 сарын 19, 20, 21-нд төв талбай дээр болох юм байна. Хаврын баяраас хойш хэдэн сарын турш номын баярыг хүлээгээд мөнгө хоромтлуулад ямар ном хөвлөгдөх бол ямар ном авах уу гэд бэлжижсэн хүмүүсүүд олон байж байгаа. Тэгсэн мөртлөн биш үү? Номын баяр бол номын далай гэсэн. Энэ олон ном дотроос жоохон ямар номыг сонгож авах уу гэдэг бол маш их оюун ухаан хүчтэй шаардсан тийм ажил. 3 өдөр эргэлдээд эцсийн бүлэгдэнэ. Ямар ном авахаа мэдсэнгөө гараа ирэхлэгдэг. Ийм хүмүүс байдаг. Тэгээд асуусан байгаа юм. Ер нь ямар ном бодлож явах вэ? Нэг тоймтой юм хэлж өгөөч. Тэгэхээр 10 ном танилцуулъя. Энэ удаагийн номын баярт ном сонгоход тос болно. За энэнийх нь нэгдүгüүрд болвол түүхийн ном. Түүхийн ямар ном унших вэ гэх юм бол эсвэл өөрийнхөө үр хүүхдүүдэд авч уншуулах вэ гэх юм бол Гүмэлевийн бичсэн Чуу яранаас үүдэлтэй хаант улсын эрэл гэдэг ийм ном байж байгаа. За дээр нь болтож иргэн Гүмэлевийн жургатай шар хувцастай ийм ном байж байгаа. За энэ номон дээр юу бичсэн бэ гэвэл маш товчхон танилцуулъя. Энэ болвол энэ түүхэнд хандах хандлагыг өөрчилсөн ийм ном юм байна. Хинээ ямар хандлагыг өөрчилсөн бэ гэх юм бол барууныхан Европын монголчуудын түүхийг юу гэж үнэлдэг байсан. Монголчууд болвол ижил төрөмхөл гэж дээ. Алан хятгачд гэсэн ийм ойлголттой байсан. Энэ дээрээ болтож бүдүүлэг жирлэг. Тэр тусмаа энэ болвол энэ хуучин Жөвөл толгой тусын үед бүр илүү одоо үжил суртлын хэмжээнд байсан. Чингис хаан болвол Пяадлын эжин дарангуй ойлгож гэсэн ийм ойлголт. Тэгэхээр энэ ойлголтыг үндсээр нь өөрчилсөн ном болвол өнөөдрийн танилцуулж байгаа нь Цоо Иранаас үүдэлтэй хаант улсын эрэл гэдэг ном. За тэгэхээр энэ номын жохоогч Гүмэлев болвол ямар хүн байсан бэ гэдэг талаар хэлээд маш товчхон ярив. Гүмэлев болвол Оросын эрдэмтэн хуучин Жөвөл толгой тус. Аав ээж нь болвол яруу найрагч. Аав нь баг байхад нь буудуулж болсон. Тэрсэл өгдөг. Ээж нь Анна болвол бас одоо Жөвөл толгой тусын үед тэрслэг үүжсэн натыг гэж тоочрж исэн. Тэгээ өөрийгөө болвол татар гаралтай. Чөчийн удам гэж тэгж ярьдаг. Тийм учраас Гүмэлев болвол бас тодорхой хэмжээнд монголч устай гэсэн. 4 удаа шоронд орж өмтсөн. Хамгийн сүүлийн удаа болвол 1949 онд шоронд ороод 56 онд суллагч хийсэн. За ингэж гарч ирээд эрдмийн жирэг хамгаалаад номуудаа бичээд. Тэгээд 92 онд 79 настай таалал төгссөн. Ингээд ерөнхийдөө болвол Жөвөл толгой тусын үед бол гадуурхажсэн. Тэр тусмаа одоо яг Орос үндэстний эсрэг монголчуудыг өмөрсөн ийм чухал бичсэн гэж адлагч хийсэн. Тэгсэн Гүмэлевийн амьдралын хувь тавилангийн орчсон бас нэг видеод болсон. Энэ юу гэхтэй жирэг 1973 онд нэг өдөр Гүмэлевинд нэг чочин ирсэн баг. За энэ үед бол Гүмэлев болвол хуучин байранд маш амьдралын нөхцөлд таарах амьдарч ирсэн. За энэ ирсэн хүн болвол Бямбын Эренчингой байсан. За энэ тухай болвол Гүмэлев гон эмгэн нь дурсаж ярьж ирсэн. Маш сайхан одоо шулуун нуруутай буурал сахлаа хийсгсэн Монгол овчсан сайхан чивэрхэн хүмүүс. Ийм одоо Монгол улсын нэр нөлөөтэй эрдэмтэн манайд одоо очиж ирсэн гэдэг. За тэр өдрөөс хойш хэд хоногийн дараа гинтхэн Гүмэлев амьдрал өөртгсөн гэдэг. Том дахлаг орчин үеийн байранд оруулсан. Чом яагаад ийм болсон одоо сайн мэдэхгүй. Монгол улсын нэр нөлөөтэй эрдэмтэн хүртэл одоо гэр оронд нь чочилж ирж байна. Тэгэхээр өөрийнхөө энэ том эрдэмтнийг ийм байдалд байлгаж болохгүй гэж одоо Оросууд үздэн байж болох юм. Эренчингой ганч удаа айлшаад амьдралынхаа хувь тавиланг бас өөрчилсөн. За ийм одоо сонирхолтой үйл явдал байдаг юм байна. За энэ Чуу Иранаас үүдэлтэй хаант улсын эрэл гэдэг номыг болвол 70 онд бичсэн байсан. Тийм учраас Эренчингой энэ номыг олоод уншчихсан. Тэгээд энэ Гүмэлев гойтой бол уулзчаар ирсэн бол тодорхой. За энэ номыг орчуулсан
Төмөр хадвар гой бол бас хэлсэн байгаа. Энэ номон дээр Гүмлийн гой болвол ерөөсөө Монголд маш их одоо дотно илэгтэй. Чингис хааны тухай ярахтаа ерөөсөө маш их одоо догдолсон. Хижээч сөргөл болсон ярдгөө бичдэг. Хөндлөж бичирсэн байдалтай илэрхийлдэг. Тийм эрдэмтэн байсан гэдэг. Төмөр хадвар гой болвол энэ номыг 1980-аад онд Оросд сурж явах үед номын санд уншсан гэдэг. Тэгээ маш их сэтгэл догдлоод энэ номыг заавал монгол хэлэнд орчуул гэсэн ийм бодолтой байсан. Ингээд энийг болвол 2012 онд монгол хэлэн дээр орчуулсан. Хүнд ном байсан ч гэсэн ойлгомжтой мэрэгжлийн ийм төвшөнд орчуулсан ном байж байгаа. Энэ орчуулсан номын төгөл юм байна. За тэгвэл одоо жалгаад энэ номон дээр жоохон юу бичсэн юм? Маш товчхон яар. Нэгдүгээрд нь болвол энэ номын гарчхан нь болохтой их сонин. Чуу яранаас үүдэлтэй хаан тулсан ирэлт гэж. Тэгэхээр хэрвээ энэ номын агуулгыг уншаагүй хүн болвол Монголын талаар бичсэн ном байна. Тэгээд чуу яранаас үүдэлтэй гэдэг хаан тулсан. Тэгэхээр яг л энэ Монголын түүхийг утаачсан юм шиг. Энэ бол үлгэр догмын улс чуу яранаас үүдэлтэй юм болсон гэж. Тэгж андуурж магадгүй. Гэтэл энэ болвол Монголын эжент гүрнийг их Монгол улсыг нэм чуу яраны улс гэж хэлээгүй. Харин ч энэ эсрэг болж байсан гэдгийн дээр баталсан юм байна. Энэ Европод бол нэг домог байсан байгаа юм. Үлгэр. Энэ юу вэ гэхтэй зэрэг энэ дорн даханд христийн шашны Йононгийн хаант улс байдаг гэсэн. Энэ Йонон болтой зэрэг баргал тэр дээд тэнгэрээс нь илгээгдсэн элчин. Тэгээ христийн шүтлэгтэй ийм хүчрэх улс байгаа. Энэ болвол энэ европчуудыг хамгаална. Өмг төшиг болно гэсэн ийм ойлголт. Хэрвээ цааш нь жуухан хөндрөлөд ярих юм бол айгүй бол бараг эдний шашныхан домогдор байдаг. Тэр Диважингийн оронч байж магадгүй. Ийм ойлголт домгууд байсан баг. Тэгэхээр энэ баруун Европ христийн шүтлэгтэй энэ улс орнууд болвол жагалмайтны дайны бас олон удаа хийсэн. Өөрөөр хэлэх юм бол исламын шинтэй улсуудтай өссөн дайсан байсан. Тэгэхээр энэ бас нэг айдас төрөл байгаа байхгүй. Аль нэг өдөр энэ исламын шүтлэг хүчрэлтэй улс орнууд бид нарыг товтолж магадгүй. Тэгэх юм бол энэ чаад талд нь бас христийн шинэ улс байна шүү. Маш хүчтэй гэсэн ийм итгэл бишрэл байж л. Тэгээд тэр улс нь магадгүй энэ 13 дугаар жуунд сэргэж мандсан энэ их Монгол улс байж магадгүй гэсэн ийм ойлголт төрөл гараа ирсэн байсан. Тэгээд их Монгол улс руу тагнуул туршуул хөтл явуулж исэн. Тандуулж исэн. За энэ нь бол Монголын түүхийн талаар ном жохол бичсэн Карпин ч юм уу, Руберг ч юм уу тэд нар байсан. Эсвэл зориод одоо энэ дорн даханд мандаж үүсэж шинээр бий болсон улсад өөрийнхөө христийн шүтлэг бишрлийг дэлгэрүүлээд өөрийн холбоотон болгож авах гэсэн ийм одоо суртлах байгуулагдсан байсан байж магадгүй. Гэтэл биш та. Гүмлий болвол энэ номон дээр энэ болвол худлаа. Энийг баталсан. Дорн даханд хижээч христийн шүтлэг бишрэлтэй тэд нарыг хамгаалах өмг төшг болсон тийм христийн улс байхгүй. Харин тэрний эсрэг талд юу байсан бэ гэдэг зэрэг шал өөр шүтлэг бишрэлтэй соёлтой Монголын эжент гүрэн байсан гэдгийг гаргасан байна. Энэ Монголын эжент гүрэн болвол та бүгдийн тэр хүсэж хүлээж исэн тэр христийн шинтэй улс биш ээ. Энэ бол өөрийн гэсэн шүтлэг бишрэлтэй, өөрийн гэсэн соёлтой, өөрийн гэсэн түүх уламжлалтай Монгол гэсэн улс. Тэгээд энэ Монгол улс нь ямар шүтлэг бишрэлтэй, ямар соёлтой, ямар түүхтэй гэдгийг энэ номон дээр нэгтлэн гаргасан байна. Тэр үед биш. Бүр 20 дугаар жуунд хүртэл монголчуудын жирлэг бүдүүдлэг алан хятагчд гэж бичижсэн. Энэ ч гэсэн худлаа. Монголчууд бол соёлтой байсан байна. Түүхтэй байсан байна. Өөрийн гэсэн шүтлэг бишрэлтэй байсан байна. Тэр нь бөө мөргөд биш. Тэр нь болвол мөнгө тэнгэр гэдэг шүтлэг бишрэл. Энийг энэ чуу ярнаас үүдэлтэй хаан тус гэдэг номон дээр маш дэлгэрэнгүй бичсэн байна. Энийг Ромын папад хүртэл чаан дээр бичсэн. Рубергийн номон дээр Паллоно Карпины номон дээр байж ийн гэдэг. Ялгаа байхгүй та бүгд шүтгэдтэй адилхан тийм эжин тэнгэр эднэр шүтдэг юм байна. Шүтдэг бишрэлийн хувьд та нараас ерөөсө доортох юм байхгүй юм байна. Ганцхан мөнгө тэнгэр биш. Тухайн үед Несторын шашин бас христийн шашин нэг урсгал хүртэл Монголын 60 аймагуудад байсан юм байна. За энэ нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал нь болтой зэрэг энэ Монгол улс бол ерөөсө Европын улсуудтай адилхан юм байна. Юугаар адилхан вэ гэдэг зэрэг шашнаар нь ялгуурлан гадуурхдаггүй юм байна. Исламын шашны ад үжидгүй юм байна. Байлддаггүй юм байна. Христийн шашны тойшруулдаггүй юм байна. Энэ биш. Энэ бол маш чухал point юм байна. Энэ дараагийн одоо Евразийн
номлол сургаал дээр гарч ирнэ. Тэгээд түүхийг бол асар дэлгэрэнгүй. Он толлоос өмнөх 3 дугаар жуунаас Хүннүгийн үеэс өксүүлээд Чингис хааны хүртэл 15 дугаар жуун хүртэл маш дэлгэрэнгүй сайхан бичсэн ийм ном. За тэгтээ жирэг энэ дээр нэмээд дараагийн асуудал гарч ирж байгаа. Дараагийн асуудал нь юу вэ гэдэг жирэг. Тэгвэл энэ монголчууд яагаад ийм хүчрэх болсон юм? Тэр нуучны үе. Энийг тайсан. За энийг бол бүр илүү дэлгэрүүлж бичсэн ном нь бол 79 онд төвлөгдсөн. Этногенос болоод дэлхийн биосфер гэдэг ном. За энэ бас монгол хэлэн дээр орчуулсан байж байгаа. За чааш нь жалгаад ч одоо хар домог гэдэг ч юм уу. Хит хитэн одоо гайхамшигтай номууд бичсэн. За энэ хар домгийг бол Акимгоо орчуулсан. За энэ номууд дээр юу бичсэн бэ гэдэг жирийг энэ чуу яраас үүдэлтэй хаан тулсан ирлэгдэх ном юм гоо. Үргэлжлэл. Яагаад ийм хүчтэй байсан бэ гэдгийг баталсан. Тэр нь юу вэ гэдэг жирэг пассинар онол болж байгаа. Пассинар онол гэж юу вэ гэдэг жирэг эрчим хүчнээ идэвхжлийн онол гэж орчуулвал. За энэ юу вэ гэдэг жирэг улс орон сэргэн мандна хүчрэх болно гэдэг болвол хуучинд ганцхан эдийн засаг улс төрийн нөхцөл байдал гэдгээр тайлбарлажсэн байна. Гэтэл энэ пассинар онол бол юу вэ гэдэг жирэг улс үндэсэн сэргэж мандна гэдэг болвол байгаль биологийн нөлөөлөл бас маш их үүрэг гүйцэтгэдэг. Тухайлах юм бол нарнаас ирж эрчим хүч юм уу? Энэ идэвхжээд иртэй жирэг энэ гажир нутгад дээр байж байгаа ард түмэн улс үндэстэн бас сэргэн манддаг. Тэгэхээр Чингис хааны сэргэн мандсан болоод яг энэ пассинар үйлчилснэ нөлөөлөл. Монголын нутгад дээр өндөрлөг дээр яг ийм эрчим хүчин үйлчилсэн. Тэр элч энерги шингээж авсан нь бол тухайн үеийн монголчууд тэн дотор хамгийн их нөлөөлөгсөн нь Чингис хаан байсан. За энэ пассинор болвол ямар хугацаатай үйлчлэх вэ гэдэг жирэг 1200-аас 1500 жилийн хугацаатай үйлчлдэг. Төрөл бий болно, өсөлт бий болно. Тэгээ жижиглэлт бий болно. Тэгээд тогтворж байна. Тэгээ уналтанд орно гэж. Тэгэхээр нэг улс үндэстэн болвол ийм байдлаар сэргэн мандаад доктортой жижиглэн мандаж байснаа ундаг гэж. За энэнд нь болтой жирэг энэ пассинор гэдэг хүчин зүйл бол нөлөөлдөг гэсэн. Ийм орол юм байна. Тийм учраас улс үндэснээ сэргэн мандна гэдэг нь бол зөвхөн одоо дорн дахны гэдэг ч юм уу, өрн дахны гэдэг ч юм уу. Эртнээс хоёлтой гэж ярддаг. Тэр ард түмэнд байдаг юм шээ. Энэ бол хэрвээ нөхцөл нь бүрдэх юм бол ямар ч улс үндэстэн сэргэн мандах болж чадтай. Энийг хэлсэн байна. Нэг зүгээр хэлэх юм бол нэг хэдэн жирлэг бүдүүлэг монголчууд чөөхөн тоотой. Хүн амын хувьд маш чөөхөн байсан. Эднэр босолчиж ирээд ингээд алж гицсаар байгаа дэлхийг л авчсан юм бишээ. Энэ бол энэ пассинар хүчний үйлчлэлээр гарч ирсэн. Өөрөөр хэлэх юм бол чаган тул чайн бучилсан гэсэн үг. За энэ бол пассинар онол. За дараагийнх нь асуудал. Тэгвэл энэ гүмлэгийн боловсруулсан онол бичсэн түүх нь Оросын түүхтэй ямар баталтай юм. Гүмлэ бол Орос хүн. Жуухан одоо монголч устай. Тэгвэл мэдээж Оросын түүхэнд гавьяа байгуулсан байдаг. Тэгвэл гавьяа байгуулсан. Асар том гавьяа байгуулсан учраас өнөөдөр гүмлэвийг Оросууд үнэлж байгаа юм. За энэ юу гэхтэй энэс гүмлэвээс өмнө 20 дугаар зууны эхэнд Евро-Азизм гэсэн ойлголт гарч ирсэн. За энэ юу гэхтэй жирэг Оросуудад бас нэг жовлон байдаг байсан байна. Оросууд болвол Азад ирэх юм бол жишээлбэл Япон, Солонгос, Хятад ирэх юм бол Европ хүн гэж үжигддэг юм байна. Ногоонуудтай шар өстэй учраас Европ хүн гэж үжигддэг. Тэгэхээр Оросууд баруун Европ руу очих юм бол яах вэ? Аз гэж үжигддэг. Европ гэж тоочгүй. Тэгэхээр энэ их хичүү юм жовлонтой. Монголчууд Америкт Хятад гудамжаар явахлаар намдаар Хятад гэдэг нихоо гэд бэлдээд байдаг гэсэн. Тэр бас их жовлонтой. Үгүй биш ээ би Хятад биш би Монгол байна гэд. Тэрийн шиг юм байна шүү дээ. Оросуудын ерөөсөн хүлэмж ширхэг. Европч биш, Азч биш. Тэгэхээр юу юм бэ гэдэг жирэг. Энэ слав гаралтай энэ Орос гэдэг чинь биш дээ. Европч биш, Азч биш. Евро-Аз юм байна. Евро-Аз гэдэг их газрын төв юм байна. Чумн юм байна. Харин ч бид нарын Аз гэж хэлжгээ тэр Европ хүмүүсүүд чинь Евро-Азын чахна юм байна. Баруун хэж гарна юм байна. Тэр Азууд гэдэг чинь зүүн хэж гарна. Өмнө хэж гарна юм байна. Энэ онолыг гаргаж ирсэн байна. Орос төвтэй Евро-Азизм. Тэгэхээр бас асуудал үүсэж байгаа байхгүй юу? Зөвхөн ингэж яриад болох юм биш. Энэ устай жирэг жаавал одоо түүх байх хэрэгтэй. Үнсэл байх хэрэгтэй. За энийн устай жирэг энэ гүмлэв биш гэсэн. Орос гэдэг бол ерөөсөн зөвхөн Орос биш. Оросын нутаг дээр байж байгаа
Түрк, Орос, Монгол энэ үндэстнуудын нэгдэл юм гэсэн ийм ойлголтыг бий болгосон. Оросын түүх бол Монголын түүх, Монголын түүх бол Оросын түүх гэсэн. Тэгэхээр 13 дугаар зуунд Оросыг ижилсэн, тэн дээр байгуулсан Алтан ордны улс болвол Оросуудын хөгжил төвчдийн оргил байсан. Киви Рос биш. Паснаар онлоор оргилынх нь дээд чиг утгатай зэрэг монголчуудын ноёрхол байсан. Энд бол Евразийн түүхийн нэг хэсэг. Хэн хэнийг доромжилсан, алан хятсан тим юм байхгүй. Паснаар онлоор сэргэн мандсан Евразийн нэг үндэс нь төр барьсан хэрэг. Харин ч тэр баруун Европынхан яраад байж байгаа жирлгүүд бүдүүлэг алан хятгч байгаагүй. Тухайн үед Батга хаан Оросыг ижлэх үед Оросын хэдэн хаадууд тухайд юм бол 3-4 удаа тулалдаад хоорондоо тулцсаар угаад хүчин суларчихсан. Ишэн дэшэн жухтаад алга болчихсон. Батын ирж ийн гэдгийг сонсоод жухтаад алга болчихсон. Киевд баг хүн байгаа. Алсан талсан юм байхгүй. Тэр худлаа гэж гүмдээ бичсэн байгаа. Эний түүхэн үндэслэлтэйгээр. Тэгээд тэнд байгуулагдсан Алтан ордны улс болвол Орос улсын хөгжил төвчл мандалд маш том нэмэр болсон. Тэндээс төрийн тогтолцоо бий болсон. Монголчуудаас асар олон зүйлийг сурсан. Жив жинкнээс их Монгол улсын уламжлалыг хадгалж үлдсэн улс болвол Орос. Бүр Наполеонтай байлдах үед хүртэл Чингис хааны чиргээ арга хэрэгжилж байсан. Ийм байсан. Тэгээд бас дуусах. Барууны ноёрхлоос Оросыг хамгаалсан. Алтан ордны улс байгууллагатай байсан болвол Оросын нутгийн аль хэдийн барууны ижилэн төрөмхөйлөгчд ижилээ авчихсан. Тийм байсан. Тийм учраас монголчууд бол Оросын түүхэнд гавьяхтай. Эсвэл баруунаас Европынхан Оросыг ижлэх байсан. Эсвэл дорн тахнаас хятадууд, манжууд Оросыг ижлэх байсан. Гэтэл энэ бүгдийг хааж хамгаалсан агуу гавьяатай үндэстэн бол монголчуудаа гэдгийг Гүмлээ гаргаж ирсэн юм байна. За энэ бол тийм. Гүмлээ бас хэлсэн. Ховлын хаан болвол Хятадыг ижилсэн, их юан гүрний байгуулсан гэсэн ч гэсэн Монгол уламжлалд үлдээгүй. Яг Хятадын төрийн зохион байгуулалтаар явцсан байдаг. Хятадчсан. Гэтэл Чингис хааны жив жинхэнэ уламжлалыг хадгалж үлдсэн улс бол Орос юм аа. Тэгэхээр Эренчин Бямбаг гочсон очиж Гүмлэв талархал илэрхийлж байгаа. Нэр гарчаа байхгүй. Яагаад гэвэл монголчуудыг зөв үнэлсэн. Бүр дэлхийн өнөөдрийн хамгийн дээд түвшинд гарах тавьсан энэ Гүмлэв байж. Тухайн үедээ болтой жир Гүмлэвийг ойлгохгүй. Тойширсан. Татаруудыг өмөрсөн. Оросуудыг гутаасан гэж үжижсэн. Гэтэл байж та 20 дугаар зуунаас сүүлж бүр 21 дугаар зуунд хурж ирээд ойлгоод хийсэн. Оросууд Гүмлэв зөв хэлсэн байна. Тэгээд шин Евразизм гэдэг зүйл өссөн байгаа. Шин Евразизм болвол Гүмлэвийн онолоор толгорлож байгаа. За энийг хамгийн их ярьж ухаагуул сурталчилж өнөөдрийн төрийн бодлогод оруулсан бол энэ Александр Дукин баг. Дай ихэлсэн дараахан Дукиныг хорлж алах гэж чадахгүй. Охиных нь машин дотор бөмбөг тавиад дэлгэвсэн. Алан гитгч та. Тэгж үжим ядаж байгаа. Тэгэхээр энэ Дукины үжил санаагийг хөдөөж авч хэрэгжүүлж яхах нь бол өнөөдрийн Владимир Путин баг. Паснаар онолдор юу гэж ийнүхтэй зэрэг нэгэнт доройтож мөксөн үндэстэн болвол дахиж сэргэж мандах хичүү. Харин өөр үндэстэн дараагийн үндэстэн сэргэж манддаг гэж. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол Евразийн нутгууд дээр байсан туркууд мандсан, монголчууд мандсан. Одоо болтой зэрэг дараагийн өөр ухсаатан Оросын чавсан гэсэн. Тэрийн нутгад зэрэг Владимир Путин манлайлж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол 2 дугаар Чингис хаан гэсэн. За энэ Паснаар онол дотор нь жижиг мөчлөгтэй. 1200-аас 1500 жил үргэлжлэн. Монголчуудын дөрөд дуусаагүй гэсэн. 800 жил болж байгаа учраас. Гисэн ч гэсэн энийг хэлгээд Оросууд гарч ирж байгаа. Тэгээ яагаад бид нар заавал шин Евразизм, нью Евразизм байх ёстой. Энэ бол Атлантизмын эсрэг 3 дахь гарч юм байна. 20 дугаар зуунд анх гарч ирж ярахасан өгсүүлээд энэ бол капитализмч биш, энэ бол социализмч биш, коммунизмч биш. 3 дахь замыг бид нар хайх ёстой. Гарч явах ёстой. Тэгээ энэ нь баттай зэрэг Евразизм. Зөвл толгой цус ядраа онцсон. Үжил номлохгүй болчихсон. Тэгэхээр энэний оронд юу орж ирж байна вэ? Атлантизм барууны үжлүүд орж ирж байна. Улс үндэстний устгах гэсэн. Хил хийж гарыг арилгах гэсэн. Зөвхөн өөрийнхөө христийн шүтлэг бишрийг дэлгэрүүлэх гэсэн. Ийм үжил номлол ноёрч юм. Тэгэхээр энээс өөрийгөө хамгаалах. Улс нь улс шиг, үндэст нь үндэстэн шиг өөрийн гэсэн түүх соёлтой, өвөрмж байдлаа хадгалсан, чусаан генэ, соёлан, үүхэд өсгөвч хадгалж үлдсэн. Ийм соёл бидэнд хэрэгтэй байгаа юм. Энээс хамгаалах нь болтой зэрэг энэ шин Евразизм. Атлантизм нь болтой зэрэг Атлантын далгаар хүрээл болсон баруун Европ, Америкийн багтаас.
Өнөөдрийн болтой зэрэг глобализмыг даяарчлалыг хэрэгжүүлж байгаа. Энэ улс үндэстнүүд. Тэгэхээр эд нарын шуурганд автгахын тулд үн тусгасаа улс орноо хамгаалж үлдэхийн төлөө Евразизм хэрэгтэй. За нөгөө талаас нь зүүн талаас нь урд талаас нь хятад соёл орж ирж байгаа. Энээс бид нар өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Евразизмд бол багтахгүй цагаан хэрмээр жааглаад хил хязгаар болгоод байсан ард том. Энэ ард түмний онцлог нь юу вэ гэдэг жирэг. Эргэн тойрныхоо улс үндэстнийг ноёрхолдоо оруулсан доор нь байж байгаа энэ улс үндэстнүүдийг уусгаж, устгаж өөрийнхөө соёлд оруулдаг. Ийм онцлогтой. Өөрөндийнхнийх нь ялгаа байхгүй. Өөрийн чинь дэглэмгүй болгоно. Уламжлах соёлыг ч устгах нь. Христийн шүтлэг дэлгэрүүл. Доорндийнхнийх нь ялгаа байхгүй. Өөрийнхөө хятад соёлын хүрээнд өөрч оров. Тэгэхээр Евразизм бол тийм биш. Их газрын цөм Монгол түүрэг Орос дээр нь бусад үндэстнүүд байж байгаа. Энэ нутаг дэвсгэр дээр байж байгаа ард түмэн болвол тэгш хэрэгтэй. Энэ нутаг дэвсгэрийн бүрэлдэхүүн гэсэн. Бие биенээ ялгарлан гадуурх гэж байхгүй. Харин ч бие биенийхэн соёлыг хөндөж байна. Чингис хааны үед юм байсан. Хэний ч шүтлэг бишрлэр нь, хэний ч үндэс хусаа гарна. Ялгуурлаж байгаагүй. Харин ч өөрийн чинь түүх соёлыг хамгаал хөндөж байна. За энэ зарчмын болтой зэрэг шинэ Евразизм баримталж байгаа юм. Энүүгээр гайхамшигтай. Хуучныхтай адилхан ямар нэгэн измд оруулах юм биш. Коммунизмд ч юм уу, капитализмд ч юм уу, глобализмд ч юм уу, чайнизмд ч юм. Тэгэхээр өнөөдөр дэлхий цаашдаа шинэ төлөв байдалтай болж ирэх гэсэн. Евразизм, Евро, Азийн их нутгийн батаасан ийм одоо өөрийнхөө уламжлалыг түүх соёлоо ёс заншлаа, шүтлэг бишрлэг бүхэл чусаан ген хадгалж үдсэн ийм шээ. Тэрнийхэн чат алд нь атлантизм, глобализм. Тэгээд тэнд бас исламын ертөнц байж байгаа шүү дээ. Ийм тогтолцоо бүрэлдэхүүхийн төлөө Гүмлевийн онолдоор толгуурлаад өнөөдөр Оросод тололж байгаа. Ягаад ийм шаардлага гарсан юм? Путин олон удаа ярьсан шүү дээ. Орос Украин ч ах トゥ үндэстэн шүү. Бид нар байлдах ёсгүй. Гэтэл чаанаас нь өдөөгөө живсэн өгөөд ялварлан гадуурх хүчлийг насистуудыг бий болгоод Оросуудыг ялварлан гадуурхаад алаад талаад ийм байсан. Энэний үр дүн бий болсон. Энэ Евразизмын эвдэж байгаа. Энэ газар нутгаар НАТО-г оруулж ирэх гэж. Атлантизмыг оруулж ирэх гэж. Тэр их шүр. Тэрнээс биш өөрөө чинь тусгаар тогтолцоонд явдъя. Эрхчлэгч чинь хаа. Ийм хүсэл зориг ирсэн байхгүй. Цааш таанч байхгүй. Энэ болвол Гүмлевийн онолдоор толгуурласан Нью Евразизмын үжил баримтлал юм байна. За энэ номын суурийг үндэсээ тавьсан Гүмлевийн энэ хэд хэдэн чухал номууд. Тэрний дотор яг монголчуудыг ямар агуу байсан, түүхэнд ямар чухал үр бүтгсэнийг тэмдэглэсэн нь болвол энэ Чоо Иранаас үүдэлтэй хаант улсын ярилгдаг энэ ном юм байна. Түүх сонирхдаг, улс төр сонирхдаг, Монголын ирээдүйд санааж явдаг. Ийм хүмүүс бол энэ номыг заавал авч унших хэрэгтэй. Ийм ном. За ном дээр бол асар их агуулга байгаа учраас бүгдийг ярьж амжсангүй. За Гүмлев бол нас аврахынхаа өмнө бас нэг ярилцлагад хамсуулынхаа ярилцлагад юу гэж хэлсэн байх та. Оросын хамгийн үнэнч нөхөр болвол Түрэг Монгол хоёр гэж хэлсэн. Түүхэн барилгатай, шалгарсан, хөндөгчөө чаг үе хамт тоож ирсэн, ханилж байж хүний сайныг мэднэ гэж, унж байж хөлгийн сайныг мэднэ гэж. Ингэж гарч ирсэн ард түмэн болвол Түрэг Монгол хоёр шүү гэж тэгж Гүмлев байсан. Харин ч их ба шүү дээ. Францууд, Англиуд, Немсүүд, Германууд болвол хамгийн жалтай мөлжч улсууд шүү гэж. Хамаас уулынхан гэрээсийн үгэнд Гүмлев тэгж хэлсэн. Энэ болвол өнөөдрийн Орос Украинад үүсгэс хамаагүй өмнө 20 жилийн өмнө 92 онд хэлсэн. Тэгсэн энэ өнөөдөр биелж байгаа. Ил тодулж байгаа. За дараагийн ном. За тэгвэл Гүмлев болвол түүх талаас нь бичсэн байна. Монголын түүхийг гаргаж тавьсан. Оросын түүхийг жинкнээс нь бичиж гисэн. Киви Росоос биш шүү. Алтан ордны улсаас Оросын түүх хэлж гинэ гэж. Ингээд Нью Евразизмын үндсийг тавьсан. Тэгвэл ба шүү дээ. Баснаар онлоосон гадна монголчууд яаж сэргэж мандсан? Тэрнээ дотоод хүч чадал нь юу байсан? Энийг бас судалсан байна. За энийг хэн судалсан бэ гэвэл Гүмлевийн номыг орчуулсан Төмөр хадуургүй судалсан. Тэгээд бичиж гаргасан ном нь Монгол малын түүхэн ховжия гэсэн ном. Энэ Төмөр хадуургүй бодвол зөвлөлт толгот улсад малын мөлгийн ухааны докторийн зэрэг юм болсон. Эрдэмтэн насаараа энэ мал судалсан. Ингээд Монгол малын түүхэн ховжия гэдэг ном бичсэн. Энэ дээр болвол энэ
Монголд мал аж ахуй яаж үүсэж бий болсон юм. Тэгээ монголчуудад ямар үүрэггүй ч гэсэн. Цааш нь мал аж ахуйгаа авч үлдэхийн тулд бид нар ямар арга хэмжээ авах вэ? Яаж хөгжүүлэх вэ? Шинжилгээ ухааныхаа талаас ямар асуудал тулгамж чинь. Энэ бүгдийг энэ ном дээр бичсэн. Бид нар бол малчин гаралтай хүмүүс. Тэгсэн мөртлөө малынхаа тухай сайн мэддэг. Жишээлбэл энэ номон дээр юу гэж барих гэдэг жирэг. Бухай яагаад жуудад даадаггүй? Монгол хэлж үгэнд байж байгаа. Жууд ирвэл бухан дээр, жим ирвэл ах дээр гэж. Жууд болох юм бол нэгдүгээрд бухагдаг гэсэн. Шүгэмжил ирэх юм бол ахын ихэлж шүгэмжилдэг, жимэлдэг. Тэгэхээр энэ бухай яагаад жууд даахгүй юм бэ гэдэг жирэг. Ир гормоны ялгараад ихсэд ирэхтэй жирэг. Өөхөлгөн болдог. Энэ өөх гэдэг зүйл болвол өвөл хавар тэжээл бол хүйтэн төсвөртэй. Гекеметр ба штэ. Бид нарын төдийл мэддэггүй мал аж ахуйтай холбоотой машин нарийн ширэн зүйлүүдийг бичсэн. За жил болгон одоо жудаар хотоон барж байгаа. Мал их хорогдож байгаа. Энэ шалтгаан болвол малыг хэтэрхээ соролж арсантай холбоотой. Өөрөөр хэлэх юм бол бие томтой тарган энэ малуудыг зараад дандаа ичинхээ туранхай үндэрхүү малууд нь үлдэж байгаа. За энэ бол өвлийг даахгүй байгаа шүү. Тэгэхээр өвлийг дааж онд гарахын төлөө болвол малаан тэгж соролж жарж болохгүй. Сүргийнхэн тэр балансыг хадгалахгүй болохгүй. Гекеметийн янз бүрийн одоо бид нарын амьдралд хэрэгтэй гайхамшигтай санаануудыг шинжилгээ ухааны үндэстэй бичсэн ийм ном. Тэгэхээр малчин хүн болвол заавал одоо худалдаж авах хэрэгтэй. Ийм ном нэг. Хоёрдугаар ном. Хоёрдугаар ном нь бол энэ хурдан холгуудын биологийн ухааны судар гэдэг ном. За энийг бас төмөр хадуургүй насаараа судалж иж бичсэн маш гайхамшигтай ном. Хурдан хөлөгтэй холбоотой бүх агуулгад энэ ном дотор байж байгаа. Би бол энэ номыг нэг удаа уншсан. Тэгээ дахин уншина. Үнэхээр одоо судар гэж хэлэхээр зужаан. Энэ хурдан хөлгийн зураг. Гэх зэрэгэр өш штэ. Бүх зүйлүүд зургатайгаа тайлбартайгаа орчсон. Одоо ягаад төмөр хадуургүй энэ хурдан холгийг судлах болсон юм бэ гэх юм бол 6 настай үед нь аавынх нь унжижсэн уралдаанд унаад сумын наадамд төрүүлсэн хурдлан саарл нутаж энтсэн байгаа юм. Эндээс болоод одоо жирэг сэтгэлд нь маш гүн үлдсэн. Заавал одоо энэ малыг сайн судалнаа. Тэр зам одоо морийг. Тэгээд зөвл толгойд тусад мал аж ахуйн сургуулийг төгсөөд эрдмийн жирэх юм хаалсан. Ингээд насаараа одоо мал аж ахуйг судлаад морьтой холбоотой асар олон номуудыг бичсэн. Тэр зам одоо хурдан морины чиглэлээр бол хамгийн уул суртай, хамгийн тууштай, хамгийн гайхамшигтай номыг бүтээсэн. Тэгэхээр сая ярьсан монголчууд бол сэргэн мандсан гэж. Тэр сэргэн мандсан тэр паснар күчник нь хамгийн гол нэг нь юу гэхтэй морь байсан. Энэ морь гэдэг бол монголчуудын сэргэн мандлын суурын суур, нөхцөлийн нөхцөл, хэрэгслийн хэрэгсэл. Олон жил энэ морийг малжаад, морьтой ханилаад, морь сайн унж сурсан, хол давхдаг, ядрахгүй байдаг. Гекеметийн энэ арга техникүүдийг монголчууд эзэмшиж, энэнд мэрэгчсний хүчинд монголчууд бол олон дайн толоонд ялж сэргэн мандсан. Энэ бол гарцаа байхгүй одоо монгол морны хүч. Энэ санааг энэ дээр гаргасан. Тэгээд тэр уралдааны морьтой ерөөсө холбоотой яаж одоо уйчих уу, яаж сорих уу? Яагаад заавал тэр баалгадаг нь, яагаад заавал хөсөлдөг юм? Ямар шинжтэй морь нь хамгийн сайн гүйх үү? Тэр хоол ундыг яаж тохируулах уу? Тэгээд тэр хүүхэд ус тэрийг яаж унах уу? Гекеметийн бүх агуулгын дээр ингээд бичсэн, нээсэн ийм ном. Тийм учраас мориндоо хайртай монгол хүн юм болоод заавал авч унших. Заавал малчин биш хот суран газар байдаг. Бид нартай адилхан хүмүүс ч гэсэн гэртэн байх юм бол юм бэлэгтэй сайн номын нэг юм байгаа юм. За энийг бол мэдээж хүмүлэв хийж чадахгүй. Энэ монгол хөрс шаранд төрсөн. Төрхөөсөө монгол морины нуруунд өссөн. Ийм одоо монгол хөндлөлтөний судалж бичиж чадах. Ийм гайхамшигтай бүтэл. Мэдээж монголчуудын байлдан дагуулвал бол морьтой холбоотой. Дараа нь ултай жирэг хөлөг онгоч, усны хөлөг онгоч бий болоод. Тэгээд тэр Английн, Португалийн, Голландын төрөмхөл байлдан дагуулвал ихэлсэн. Тэрний дараа машин гарч ирсэн дэлхийн 2 дугаар дайны үед. Тэгээд одоо элдв өссөн техникүүд нисдэг онгоч юм уу. Гекеметийн техникүүд бий болоод энэ техникүүдийг хөгжүүлж чадсан нь өнөөдөр илүү давуу байр суурьтай байна. Гэтэл энэ техникүүд бий болохоос өмнө зөвхөн монголчууд цодолж хөгжүүлж амьдралдаа хэрэглэсэн гайхамшиг нь бол морь юм байгаа юм. За ийм учраас энэ номын баяраар нэгдүгээр дуртай жирэг Гүмлевийн бичсэн чуу яранаас үүдэлтэй хаант ус ирэл гэдэг ном. Хоёрдугаар дуртай жирэг Монгол малын түүхэн ховзя гэдэг ном. Тэгээ энэ дээр нэмээд хурдан хөлгүүдийн биологийн ухааны судар гэдэг ном. Энэ ном байх юм бол заавал худалдаж аваарай.
За энэ дээрээ нэмээд дахиад номын баяраар заавал худалдаж авах хэрэгтэй. 7 номыг танилцуулъя. За энийг бол урд нь ярьж өнгөрсөн учраас маш товчхон хэлье. За 4-р ном болвол Жамблын Дэнсмагийн бичсэн дараагийн хүн төрлөختөн биднээ дэргэд байна гэдэг ийм ном. Энэ ном болвол мөнгө тэнгэрийн талаар бичсэн. За сая болвол хэлсэн монголчууд болвол өөрийн гэсэн түүхтэй, соёлтой, чөтлөг бишрэлтэй ардтан. За энийг болвол Гүмлев өөрийн бүтээлүүд дээр баталж гаргасан. За тэр чөтлөг бишрэл нь юу байсан бэ гэх юм бол мөнгө тэнгэр байсан гэж. Тэгэхээр энэ мөнгө тэнгэрийг өнөөдөр хүртэл одоо шүтэж биширж байгаа. Тэр уламжлалыг тээж явж байгаа монголчуудаас асар олон байна. Ингээд энийг судлаад бүр мөнгө тэнгэртэйгээ холбогдоод тэр эрчим энергийг аваад явж байгаа. За энийг бичиж харуулсан бүтээл бол энэ дараагийн хүн төрлөختөн бидний дэргэд байна гэдэг энэ ном байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол Чингис хааны үеийн их Монгол улсын үеийн уламжлал тасраагүй байна. Бид нарт бас тэр эрчим энергийг аваад сэргэн мандах болж байна гэдгийг харуулсан бүтээл. За 5 дугаард нь болвол Бэлгийн энергийг оюуны энерги болгох гэдэг энэ ном. За энэ номонд юу бичсэн бэ гэх юм бол бид нар зөвхөн байгалийн, биологийн ганцхан пасснараас хангалттай биш. Бид нар өөрийн биед хурамтлагдсан энэ юр бусын гайхамшигтай хүчтэй энэ бэлгийн энергийг хэрвээ оюуны энерги болгож чадах юм бол асар их хөдөлгөж өгч болно. За энэ талаар бичсэн ном. Зөвхөн одоо хичээл сурлага, ажил амьдралдаа амжилт гаргаад дуусахгүй. Хуучин Чингис хааны үе шиг дахиж эрч хүчтэй сэргэн мандах, хүчрэх үндэстэн болж түүхэн давчин дээр гарч ирэхэд бид нар өөрсдийг ашиглаж болох бүх эрчим энерги, хүч чадлыг ашиглах, дайчлах ийм шаардлагатай. За энд болвол энэ бэлгийн энергийг оюуны энерги болгох гэдэг энэ ном болвол туслана. За ингээд дараагийн танилцуулах 6 дугаар ном нь болвол зөвхөн 5 хушуумал, хурдан морь, мөнгө тэнгэр, бэлгийн энерги. За энэ бас хангалттай биш. Бид нар илүү зөв, эрүүл, эрх хүчтэй, аж аргалтай, сайн сайхан амьдрах гэх юм бол эрүүл амьдрал хэрэгтэй. Тэгэхээр энэ Монгол хүн яаж эрүүл амьдрах вэ? За энэ аргачлалыг бичсэн ном бол Ерөөл төвшин Буян дот хоёрын бичсэн эрүүл амьдралын энгийн аргачлал гэдэг ном. Энд зөвхөн аргачлалыг бичээд дуусаагүй. Яаж Монголын нөхцөд эрүүл амьдрах вэ? Аж аргалтай амьдрах уу гэдгийг өөрийн биеэрээ энэ хоёр үлгэрлэн жишээ болгож байгаа. Хотод амьдарч яснаа хөдөө гарч амьдарч байгаа. Монголчууд заавал шавар байшинд шаваарлаа. Хотод амьдрах шаардлага байхгүй. Өөрийнхөө уламжлалт соёл дээр, айгаал орчин дээр амьдрах. Энэ бол хамгийн зөв сонголт гэж. Өнөөдрийн бид нарын ядуурд тэгээ эрүүл мэндийн асуудал. Энэ бол хэд их хотод шаваарлсантай болов. Тийм учраас хотын төвдөрлийг саармагж болох. Жинхэнэ Монгол ахад амьдрах. Энэ аргачлалыг энэ номд бичсэн. Тэгээ яаж зөв хооллох вэ? Яаж амьдралаа ажиргалтай болгох вэ? Энэ бүгдийг энэ эрүүл амьдралын энгийн аргачлал гэх номдор бичсэн байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол саяын Гүмлевийн номны жорог санаа, гол агуулга, пассионаар эрч хүчийг яаж авах вэ гэдэг жинхэнэ Монгол амьдрал дээр авч болно гэсэн. Энэ санааг төвшүүлсэн ном бол энэ эрүүл амьдралын энгийн аргачлал гэх ном юм байна. За тэгвэл энэ дээр нэмээд дараагийн 7 дугаар ном нь юу гэхтэй зэрэг хүүхдэд зориулсан ном. Бид нар илүү зүү амьдралтай, илүү эрч хүчтэй, илүү аж аргалтай амьдрах гэх юм бол үр хүүхдэд хүмүүжүүлэхээс эхлэх хэрэгтэй. Өнөөдөр гадаадад асар олон монголчууд амьдарч байна. Тэд нарын хүүхэд маань монгол хэл соёлоо мартаж байгаа. Монголоор ярьж чадахгүй байж байгаа. Тэгвэл тэр агуу гайхамшигтай Евразизмын үндэс болсон суурийг тавьсан. Тэр агуу үндэстэн өөрийнхөө хэл соёлыг мартаад алга болох юм бол түүхэн буруутай. Нөхөж барагших уу? Хохирол бол. Тэгэхээр энэ жироосон ном нь юу гэхтэй зэрэг энэ хэлийн чандад монгол хэлний сургалт явуулж байгаа. Энэ төвөөс эрхлэн гаргаж байгаа энэ монгол хэлний ном, математикийн ном. Тэгээ дээрээс нь сургалт явуулж байгаа. Энэ номыг худалдаж авах хэрэгтэй. Гадаадад амьдарж байгаа монгол хэлээ мэдгүй хүүхдэд тусгайлан жироосон ийм номнод байж байгаа. Энэ бол гадаадад байж байгаа монгол хүүхдэд жироосон. Гэтэл нийт монгол хүүхдэд жироосон бас гайхамшигтай ном байж байгаа. Энэ ном бол Ж оюуны бичсэн санхүүч хэрэм гэдэг ном. Энэ номыг шилдэг номоор 2 удаа танилцуулж өнгөрсөн. Ягаад гэвэл хүүхдүүдийн багаас нь санхүүхийн боловсралтай болгох. Энэ маш чухал. Зөвхөн хүүхдүүд биш. Энэ жургатай номыг том хүн аваад үзсэн ч гэсэн маш ойлгомжтой бичсэн ийм чухал номод байж байгаа. Энэ бол айл болгон заавал байх хэрэгтэй.
номын баяраар бас заавал худалдаж авах хэрэгтэй. Ийм ном энийг дийлэн хүмүүс өнөөдөр санхүүгийн асуудалтай байж байгаа. Ядуу тарчаа амьдарч байгаа. Тэгэхээр энэ бол багаасаа энэ санхүүгийн боловсрол гэдэг юм эзэмшээгүйтэй болгоод л. Гэтэл санхүүгийн боловсролыг сургууль жаадаггүй. Тэгэхээр энэ асуудлыг нөхөхийн төлөө бичсэн ном бол энэ санхүүж хэрэм юм байна. За энэ дээр нэмээд бас хүүхэд хүмүүжүүлэх талаар еврейчуудын хүүхэд хүмүүжүүлэх 52 арга гэдэг ийм гайхамшигтай ном бас монгол хэлэн дээр орчуулсан байж байгаа. Еврейчууд бол дэлхий дээр хамгийн шилдэг үндэстэн гэж яригддаг. Тэгвэл тэд нар хүүхдээ яаж хүмүүжүүлдэг? Энэ арга техникүүдийг энэ номонд бичсэн байж байгаа. За ингээд оюутан сурагч нар ямар ном унших вэ? За энэ бол энэ чэлэмгийн бичсэн та бол суу тухайд суралцж гэсэн энэ ном байна. Хэрвээ номын баяраар энэ ном олдох юм бол заавал худалдаж аваарай. Энэ дээр 38 арга бичсэн байж байгаа. Оюутан сурагчд яаж өөрийгөө суу ухаанд сурахгүй гэдэг талаар. Өөрийн туршлага тэгээд гадаадын улс орны арга техникүүд. За энэ бүгдийг оруулсан юм гайхамшигтай ном байж байгаа. За дараа нь номын баяраар ямар ном худалдаж авах гэх юм бол энэ аяг кофены бясалгалаар тэрбумтан болсон гэдэг энэ ном. За энийг бол энэ далд ухамсарыг хөгжүүлэх, амьдралд хэрэгжүүлэх арга туршлагыг хамгийн анх нэвтрүүлсэн Жозеф Морфи бичсэн ном байна. Зөвхөн одоо тэрбумтан болох биш. Амьдралаа өөрчлөхөд яаж энэ далд ухамсарыг ашиглах вэ? Ердөө аяг кофе уух ийм чагавчаа, ийм халбархан амьдралын аргаар далд ухамсарыг хөгжүүлж баян чинэлэг амьдрах болж байгаа гэдгийг энэ дээр харуулсан ийм гайхамшигтай ном. Далд ухамсарын талаар хамгийн шилдэг ном. За энэ дээрээ нэмээд түүхийн талаар гүнжгэрүүлж үжих ном бас байна. Сая бол ярьсан Гүмлээ бол манай Монголын түүхийг үжих хандлагыг өөрчилсөн. Зөв үнэлгээ хийсэн. Монголчуудыг үнэлдэг байсан. Сөрөг сэтгэлтэй байсан. Гүмлээвээс эхлээд монголчууд болвол Евразийн түүхийг бүтээсэн. Өнөөдрийн хүн төрөлхтнээ гарах гарч 3 дахь замыг нээсэн гэдэг. Энэ санааг гаргасан. Капитализм ч биш ээ, коммунизм ч биш. Евразизм юм. Энэ шин замыг нээсэн. Бие биенээ ялгардан гадуурах биш. Харилчин бие биенээ хөндлөх, эргэжиж орших. Энэ замыг нээсэн. Энийг үнэлсэн. Цаашдаа хүн төрөлхтөн энэ сонголтоор юм. Тэгвэл энэ Монголын түүхийг цаашаа гүнжгэрүүлж бичсэн ном бас байна. Энэ бол энэ тэрвиш давгүй бичсэн дуудлаг гэдэг ном. Монголчууд яагаад өөрийнхөө түүхээр бахарх ёстой юм? Бид нарт ямар бахархах, тэгээд сурах, тэгээд цаашдаа хэрэгжүүлэх ямар түүх байна вэ? Энийг энэ дуудлага дээр бичсэн. Дуудлагаан жалгаа цааш нь зааг гэдэг ном бичсэн. Энэ зааг гэдэг номон дээр бол хүйтэн дайна заах дээр дуус хүртэл 20 дугаар зуунд манай монголчуудын амьдрал түүхийг өөрийнхөө амьдралын жишгээр бичсэн. Тэгээд тэр нь үргэлжлээд өнөөдөр 2010 он хүртэл нийгэм улс төрийн байдлын хүртэл маш дэлгэрэнгүй гаргасан. Энэ ном бол зааг гэдэг ном. Энэ ном өнөөдөр Япон хэлэн дээр орчуулгаж байна. Англи хэлэн дээр, монгол бичиг дээр, хятад хэлэн дээр, герман хэлэн дээр орчуулгацсан. За ийм учраас бүр эртнээс үлэг гүрвлийн үеэс өнөөдөр 2010 он хүртэлх түүхийг ойлгох юм бол энэ зааг гэдэг номыг худалдаж авах хэрэгтэй. За энэ дээрээ нэмээд манай Монголын жохолчдын бичсэн бас уран жохолын гайхамшигтай номууд байж байгаа. За энэнийх нь нэг нь болохтой зэрэг Болор Эрдэнийн бичсэн Үлгэр дуустал хайр гэдэг ном. За энэ дээр бол Монгол эмэгтэй шал угаадаг байснаа толгой угаадаг, өсчсдэг болсон. Тэгээд энэ салбарт хамгийн тэргүүлэх мөрөгчлөлтөн болсон. Энэ үлгэрийг амьдшин дээр бичсэн ийм уран жохолын ном байж. За дараагийнх нь ном бол өнөөгийн Монголын амьдралыг харуулсан хайр сэтгэлийн арман Шулан бурхан гэдэг ном. За энийг бол дэлгэрцэг бичсэн. Бид нарын үжих дуртай олон ангид кино шиг үргэлжилсэн арман. Монголын нийгэмд өнөөдөр юу болоод байна? За энэ бүгдийг олж мэдих юм бол энэ Шулан бурхан гэдэг номыг худалдаж аваарай. За ингээд өнөөдрийн ясныг товч дүгнэе. Өнөөдөр номын баяраар заавал худалдаж авах хэрэгтэй 10 номын талаар ярьлаа. За энэнийх нь нэгдүгüүрд Гүмлээвийн бичсэн Чуу Яранаас үүдэлтэй хаан тусын эрэл гэдэг ном. За энэ бол манай Монголын түүхийг зөв үнэлсэн. Дэлхийн түүхэнд тэр тусман Евразийн түүхэнд хамгийн гол үр гүйцэтгсэн үндэстэн бол монголчууд юм гэдгийг гаргаж ирсэн. Монголчууд бол алан хятагчд байгаагүй. Монголчууд бол жирдэг бүдүүлэх хүмүүс биш. Энийг түүхийн баримттай гаргаж ирсэн юм ном. Өнөөдөр энэ Гүмлээвийн гаргасан онол бичсэн номууд бол дэлхийн чиг хандлагыг тодорхойлж байгаа. Өнөөдөр Оросын холбооны улс
Путинээ явуулж байгаа бодлого болвол Гумилевийн гол болгож суурсан шинэ Евразизм гэдэг онол төр оруулж байгаа. Өнөөдөр бид нар болвол глобализмаар биш, атлантизмаар биш, хятадын онцлогтой нийгэм журмаар бас биш. Юугаар явж гинөх гэдэг зэрэг. Евразизмаар явж байгаа. Энэ болвол Монголын түүхийн үргэлжлэл. Монголчууд энэ гарчийг хүн төрөлхтний жамыг тодорхойлж гисэн. Тийм учраас түүх сонирхдаг, нийгэм улсаар сонирхдаг, Монголын ирээдүйд санааширдаг ийм хүмүүс болвол энэ номыг авч унших хэрэгтэй. Тэгхийн бол өнөөдрийн нийгэм улсууд юу болоод байна? Цаашдаа юу болно гэдгийг ойлгох болчиход. Турк, Орос, Монгол гурав болвол Евразизмын түүхийн хөдөлгөгч хүч гол дүрдэнд тоглох шийдгийг энэ дээр гаргаж ирсэн. За энэ номыг болвол Төмөр Хадуургой орчуулсан. Төмөр Хадуургой болвол Малдан Мөлгийн ухааны доктор. Оросд сурж явах үедээ энэ номыг анх уншсан. Тэгээд Монголын дээр орчуулсан. Монголчуудын сэргэн мандсан нууч болвол зөвхөн пассионар биш. Хамгийн гол хөдөлгөгч хүчнийх нэг хамгийн гол суурналтай зэрэг малаач яг. За энийг монгол хүн өөрийнхөө гараар өөрийнхөө амьдралаар бичсэн болвол энэ Төмөр Хадуургой Монгол малын түүхэн хавцаа гэдэг юм. Зөвхөн байгаалаас, нарнаас, сансар хотургоогаас энер явж исэн юм биш. Бид нар энэ 5 хошуу малынхаа хишиг шимийг хүртэж тэндээс ирчвч авч исэн. Энэ дээрээ нэмээд л та хамгийн гол нь юу вэ гэдэг морь. Монгол морь хурдан тахдаг байсан байна. Тэсвэр дэвжиртэй байсан байна. Тэгвэл тэрийг гаргаж бичсэн бол энэ хурдан хөлгүүдийн биологийн ухааны содар гэдэг нь. Монгол хүн морь хоёр бол түүхэн холбоотой. Морьтой холбогдолтой бүх зүйлийг энэ номд бичсэн байна. Энэ бол монголчуудын сэргэн мандсан байлдан дагуулт хийсэн. Нуучин бас энэ морьтой холбогдолтой. Зөвхөн монголчууд л морийг хамгийн сайн гарамгаж ирсэн байдаг. Энэ бол тухайн үед бусад улс үндэстнүүтэй харьж болох давуу тал байсан. За ийм учраас мориндоо хайртай монгол хүн болвол энэ номыг худалдаж авах хэрэгтэй. Гэртээ байлгаж авах хэрэгтэй. Эерэг нэрхтэй. Унших тусам урамжаар гарч идэг. Ийм гайхамшигтай ном. За энэ дээрээ нэмээд бас энэ удаагийн номын баяраар худалдаж авах хэрэгтэй. 10 орчим номыг ярьсан. За энэ нь юу вэ гэдэг зэрэг мөнгө тэнгэрийн тухай бичсэн. Дараагийн хүн төрлөختөн биднээ дэргэд байна гэдэг ном. Тэгээд өөрийгөө улам илүү эрч хүчтэй, энергитэй болгохын төлөө бэлгийн энергийг оюуны энерги болгож хашгилах. За энэ аргын талаар бичсэн ном. Монгол хүнээ эрүүл амьдрах аргачлалыг гаргасан. Ерөөлөвшин буян татах хоёрын эрүүл амьдрах энгийн аргачлал гэдэг ном. За хүүхдүүдэн багаас нь зөв хүмүүжүүлэх хэрэгтэй. Еврей хүмүүс шиг болгох. Тэгхийн болвол хүүхэд хүмүүжүүлэх. Еврейчүүдийн 52 арга гэдэг ном. Тэгээд гадаадад байгаа хүүхдүүд жоролсон. Монгол хэлнээс сургалтын ном. Тэгээд хүүхдээ багаас нь санхүүгийн боловсралтай болгохын тулд ямар ном унших вэ? Энэ бол хамгийн том боловсролын нэг. Оюуны бичсэн санхүүч хэрэм гэдэг нь соврал ном. Оюутан сурагчид юу унших вэ? Цэлэмгийн бичсэн та болвол суу тухайд суралж гисэн энэ ном. 38 арга бичсэн байна. Энэ номонд. Тэгээд даалд ухамсараа яаж хөгжүүлэх вэ? Мөнгө тэнгэртэйгээ харилцлаа. Пассионар хүчийг авлаа. Бэлгийн энерги, оюуны энерги болголоо. Одоо юу төч чинь вэ? Даалд ухамсараа ашиглах хэрэгтэй. Тэгвэл энэ болоод энэ аяг кофены бяцлалаар тэр бунтан болсон гэдэг нь. Тэгээд мэдээж түүхийн талаар бүр илүү дэлгэрэнгүй сайн мэдээ. Тэгж бодож байгаа хүмүүс байна. Тэгвэл энгийн ойлгомжтой байдлаар бичсэн энэ тэр биш тавгүй дуудлаг гэдэг ном байна. Бид нар юугаар харах хэрэгтэй юм? Түүхийнхээ ямар үйл явдлаар оюуны төжил хийж эрчинээр авах хэрэгтэй юм. Энэ номын дуудлага дээр гаргасан. Тэг хүйтэн таны үеийн байдал. Өнөөдрийн 2020 он хүртэлх түүхийг зааг гэдэг ном дээр бичсэн. Монголын нийгэм улсын байдлыг ойлгоход тус болно. Дараа нь ултай зэрэг Монгол эмэгтэйчүүд хөл дөрөө боссон түүх уран зохиолын аргаар бичсэн. Үлгэр дуустал хайр гэдэг ном. Өнөөдрийн Монголын нийгмийн амьдралыг ойлгоё. Олон ангид кино үжи гэх юм болвол шулам бурхан гэдэг ном. Энийг болвол дэлгэрч бичсэн уран зохиолын аргаар Сараев бүсгийн хайр дурлалын түүх гэсэн ийм сонирхолтой ном байж байгаа. Энд ярьсан энэ номууд бол гарцсаа байхгүй шилдэг ном. Монголчууд заавал уншиж гэр орондоо байлгаж байгаа ийм ном. За энэ номуудыг бол удаа дараа шилдэг ном суугуудаар танилцуулж ирсэн ийм гайхамшигтай бүтээлүүд байна. За номын баяр бол энэ сарын 19, 20, 21-нд болно. 2012 оноос хойш
ерөнхийлөгчийн зарлагаар улс даяар зохион байгуулагдаж байгаа ийм гайхамшигтай. За бусад улс оронд бараг л байдгүй зөвхөн Монголд байдаг. Монголчууд яад номыг дээдэлж ирсэн. Өнөөдөр ч гэсэн ийм оюунлаг ард түмэн гэдгийг харуулсан. За ийм хөдөлгөөн болвол энэ Номын Баяр юм байна. Ийм учраас та бүгдий Номын Баярда идэвхтэй оролцоорой. Энд ирсэн номуудыг худалдаж аваарай гэж хүсэж байна. За та бүхэнд маш их баярлалаа.